Яг гэр туулт минь. За хоолт минь яг ингээд ойроос харах юм бол бие хүч тийм сайн биш. Яг одоо фит гэж ярьдаг тийм биш ч гэсэн бөмбөг авсан үедээ бол маш. За хоёр дамжуултууд явж байна да. Баруун даа үлдээсэн Сиамын дамжуулт болоо үлгэстэй. Тамир Сиам. За энэ ч тоо. Жигд байгаа. За Сиамын болон ороод ирсэн яг амжиж хүрлээ. За Рашид, Рашид багта бөмбөгийг хадгалсан, өлгөөд гаргаад өгсөн, хаалгаруу мөргсөн яг чинь орсон. За баруун зүг рүү бөмбөг барьсан. Холтман тогтоол амжилттай шууд цогч болноо. Доогоор явлаа. За гол руу дараад орсон доо. Амжилттай өгсөн, хаалгаруу Сиам шууд өгсөн. Дахиад Сиам тогтоосон. Яа яасаа тийг орох төгсөн шүү. Болон багтлаа сая. Болгийн зүг рүү ирсэн. Хойн унгасан. Дараад авлаа. За дахиад Рашидийн болон загоолт унгасан. Хойноос орж ирээд дахиад авуулаад мөргсөн. Хаалгуур явуулсан. Трабуарта гэж жижигнда. Дахиад бүгнөлөг тэмцэл. Палестиныхан ялтыг байгуулсан. Хойноос нэмэх боломжтой доогуур цөхөл тавьсан. Багтлаа. За дахиад хөндлөн орж ирсэн. Салех Чихатех нэгдүг болголоо. Эхлээд баруун зүүн зүгрээс Жонди нөхсөн. Тэгээд баруун зүгрээс халагч нь Масалт халгуу сайхан үзэл. Дуусганда оот гаргаад өгсөн Хофман доогоор дамжуулт. Дахиад оот юм болон тийм айхтар хүчтэй орж ирсэнгүй. Хаатгаад гаргасан дахиад хатгсан. Гүрж гараа төгөн товтөгчин сул гүйжсэн да. Гадар сөргсөн юм дамжуулт. Сайн сайн юу болч вэ? Абуарта байна дахиад. Юу ястай айхтар товтөгч гэдэг. Гүн бастаа гол руу өгсөн дамжуулт тамаар Сиам мөрөгчээ. Гүү дастаад гол дамжуулт авчлаа. За ийм тоолж байгаа бол гол тоо бас. Бодохгүй хаа гой дамжуултыг урагшаага суглаад гаргаад өгсөн хаалгуур уулсан хамаадаг давахгүй нэ. Хоолтын цөхөлт байсан. За булан дээгүр даваад ирсэн яа я ганцаар сошо өмөрсөн дөө. Дөө за гол тоолсон. Шив орсон Палестинаас. Олуулаа үзэж харуулсан шүү дээ. За энэ сарын. Ямин. За мөргсөн шуман дээр эдрэж дотоо байрсан бөмбөг давцсан байна уу юм уу зүүлтэ тоглож байгаа сул талны нь баха за нэг дарсан хоолт байна оот байсан байна зяалгаар явуулсан зяа булангаа мөргөлчихсэн үнэхээр гоё мөргөлт байсан хамгаалагчтай байдээ ш Зя мөршаа гараад өгсөн оо ямар амхан орваа. Дүүргэд толж ороод ирсэн шүү. Алт руу явуулсан. Яа. Алт руу суулгаад өгөхөд бол тийм дабуу ардаа бэлэн байж байлаа.